Чи тэр танилцсан хаврын тэр оройг хараал идэг заяо. Над хар өгдрөө аваад эндээс зайл. А юу Америк стилээр ярьчих вэ? Яна ээжээ. Уян. Йоо түүшээ. Йоо ёо гацаачлаа новшоо. Чи наа яа. Үй. Яа, үнэртэй усын цайчлаа. Өөрийгөө шахчлаа. Та хэн бэ? Би бурхан байна. А бид хуцаад орч юм уу заяа. Би амьдралдаа дотор өвдөө бурхан хараагүй байна заяа. Орж явахт миний мөн нүдгээр танк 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 гэж хаажчих. Дараа хаажчих. Шороо мөн мөн ба танк биш мөн танк гэж хаажчих. Үгүй яах вэ? Бороо орно, борооны усаар гол урсна, голын усаар шороо угаан, шорооноос алт гарна, алтаар бүгж ийн, алт бүгж орж байна. Йоо энэ бас амар алсуураас сэтгэж байна. Манайха тэмээ орж ийн. Боттой тэмээ хоёр бодлоо өвсдөг. За яагаад? За мэдхгүй мэдхгүй чи. Яаж бороо тэмээ уулах юм бэ? Тийм тийм. Хөөе манайха өчигдөр чинь надлууныг танихгүй гэж залгаад уулзъя гэж. За. Тэгээд тэгээ уулзъя. Хаана уулзъя гэсэн чинь оршуулгын газар гинэ. Гэхдээ тэр охин амар тэнэг ирээгүй шүү. Чи очсон юм уу? Очсон. Чи бүр тэнэг юм биш үү? Тэ? Чамааг одоо тэнгийг чи гайхаж байгаа цаад ий чи. Тийш ямар тэнэг энэ одоо. Зэрэгц. Та нар чи яагаад юм? Орхи. За өндөр намаа хурдан олоотхоо. За өндрөөс нам руу. Хамгийн намхан нь би. Та нар ч одоо өдөржин халуун наранд машин дээр яваад нарссан юм уу? Орхи. Чи тэр цаанаа очиж зогс. Тэгээ өндөр намаа хурдан олоотхоо. За. Хамгийн өндөр нь би. Чи чинь тэнд овоо өндөр байгаагүй лөө. Тэнд намхан байсан энд ч гэл намхан л байна. Би нэг хэлсэн юм а хоёр давтаж ярихгүй шүү. Юу гэнэ? Жагсаалаас гар. Би нэг хэлсэн юм а хоёр давтаж ярихгүй гэж байна. Та сая хоёр давтлаа шүү дээ. Анхааралтай сонс. Би нэг ярьсан юм а олон давтаж ярихгүй шүү. Яасан гинэ? Би нэг ярьсан юм а олон давтаж ярихгүй гэж байна. Та сая зөндөө олон ирлээ шүү дээ. Жагсаалтаа. Маргааш та нарыг нэг хал зэргүүдийн гарт өгөө санаа амарья. Номхон. Зэрэгц. За болоо. Болоо. Баруун мөр төрүү залхаад марш. Юу дуурайг вэ? Зүрх зүрх зүрх. Хэний зүрх? Миний Чи ч бол их л зөрөгтэй зэрэг шиг харагдах юм. цаагаараа бол үхэж гинөө. За би машинтайгаа очтой машинтайгаа очоо галаан унтрах гэдэг чи шалаага өрөөд гүйлээ. Тэгсэн чи шалааг тастаад машин ачи явцсан байх юм. За манай Та зам дээр байсан машин аваа явцсан байх юм. Тэр чи агагийн машин би одоо зодуулна штэ. Битүү муухай эр хүн уйлдгүй. Энэхөө эр хүн уйлдгүй. Оо оо гой эр хүн уйлдгүй байхгүй юу? Эр хүн чи ийм байх хэрэгтэй байхгүй юу? Би зүгээр ядраад амарч гин. Хой хой хой. За хайч нь хой. Хой мэдээ хой. Миний машин дээр байна. Ой наад машин чи бүгд чоочтой байгаа түлхүр нь. Ой энэ юм уу? Чи өөрөө яах гэж наадхаа нэгдүгээрийг нь тавьсан чи наадхаа. Шүү ярих гэж чаддаг. Надтай юу? Тийм. Оо яри яри. Хамаад байна. Оо тий айтсан. Үйл даргын захирамжийг биелүүлж байна. А би өөрөө бороо байна. Үйл даргын захирамжийг биелүүлж байгаа бороо. Тэгээ дарга тэнгэр гэж юм байгаа. Нягтлан байгаль гэж байгаа. Орчлон ертөнц компани. За тэгээд за за тэг за за мөнгө шилжүүлэх гэж ямар ч морь ав заа юу. Дубай хүүхнүүд аа ийм өндөр элсэн чигтэхгүй гэж ийм өндөр юм байна. Яг үеийн яс өөр гэж жижигэн дубай хүүхэн бэ. Би монгол хүн байна. А Монгол аа за энэ хүүхнийг зайлуулад нэг монгол хүүхэн жаргаач бас аа. Ой, би элчин байна. Аа за боловсрлоороо юм тандаад байна штэ. Дөрөв төгсөн Батхүүгаар, 8 төгсөн намаагаар, 10 төгсөн та ямар байна. Боловсрлын юм гарч ирээд байгаа байхгүй юу? Энэ шкафыг зарагдааг байгааг нь хараад бүр баярлж байгаагаа үгээр илэрхийлж чадахгүй байна. Тэгвэл мөнгөөр илэрхийлчихгүй юу? Сэргэлээ хоёр хөөгдөд. За ах нь ямар ч байсан та хоёрт их баярлсан шүү. Битгий зараарай гэж та хоёроос мөн ихгүй байсан. Ашиггүй та хоёр ч зараагүй байна. За ах нь ер нь гялаасан та хоёртой. Одоо надад ерөөсөө байгаа нь энд 80 мянган Оо төгрөг. болно хаа. Эхнэр маань ногоо цагаан аваараа хайчваа хайчуу гэж бүр захиж захиж өгсөн 80 мянган төгрөг. Хоёр дүүдээ их баярлалаа. Хаяхгүй тул ийш нь ич. Ядарсан хүүхдүүд. Оо ядрал би явах. За ороод ир. Юм зөөж оруулж ирсэн хүүхдээ ах нэг цай цүү чихэр жимс. Оо за тэгээ. Оо нөгөө эхнэр байхгүй. Цай цүү байхгүй. Чихэр жимсээ аваагүй байгаа шүү дээ. За за, баярлалаа хүүхдүүд. Тэр Баярлалаа. хоёулын 9 давхар руу гаргана гэдэг ч бас аа. Хүнд ажил байж та. Хажуугаар нь лифт чинь зогсон шин шатар дэшээ мацах гэж нэрээ. Харин тийм ээ. Ядж хахад лифт байхгүй. За за. Хоёр дүү минь өнөөдрөөс их олон чухал ажил хийлээ. Маш их баярлалаа. Ах нь ер нь бодож байна. 60 мянган төгрөгөнд ногоо цагаан авчиг гэж. Оо 20 мянган төгрөг. Хоёр дүүдээ гялалаа. За. зүгээр хаа. За. Энэ 20 мянган төгрөгийг ах нь сожоод ийш нь ич. За за за. Хой, дүүнер. Маргааш энэ нөгөө гэрэл мэрлийн олж ирээрээ. За Баяртай хаа. За. Эхнэр нэг за яг нэг хоёр залуу хос хатан сандар байж гурав хүү гэлээд үсэрсэн. Юу гэсэн? Би чамд хайртай. Үгүй. Нэг хоёрын гурваа гэд үсэрсэн. Би гурав хүү гэжтэй аня. Хайр. Чи би чамд хайртай Дуусаа хэмээн. дуусаа тавгаа заяа. Яагаад Чи тэр амьдрал дуусаа заяа. Чи Яасан? тэр танилцсан хаврын тэр оройг хараал идэг заяа. Над хар өгдрөө аваад эндээс зайл. А юу Америк стилээр ярьчихв. Та хэн бэ? Би бурхан байна. А бид хуцаад орч юм уу заяа. Би амьдралдаа дотор өвдөө бурхан хараагүй байна заяа. Би чамаага хизээч орохгүй хараа. Эргэлт За эргэлт. байлаа. Түрүү эргийхэд ирэхгүй байсан. Шүүгэн дээр хүн байгаад эргээгүй юм байна шүү дээ нэр. Үу санаа гэж юм сабаг болцсон нэр. Чи тэр үргэлж хосоор. Тийм ээ. Үргэлж хамттай. Хаан ч гэсэн хамт. Тэгэлгүй яад юм ороод ир миний. Тэг хайраа. Тэг энэ хамгийн том шүүх. шүүх. Йоо юушээ. Йоо ёо гацаачлаастай новшоо. Уянгал чаддгүй новштой энэ мөч. Яа тарих толгой салгалаастай чи ийшээ. Байрны чи ойр дээр миний нэр дээр байгаа шүү. Яас нэг үүрнээсээ тухайсан банк шиг юм байна уу би? За за марти марти ороод ир ороод ир. За. Болгоомжтой байгаарай. Санаагаа аваарай хараа. Толгоогоо холдуулгаач яаж чанаагаа авдгийг чи. Ороод ир. За. Орлоо шүү хараа. Ороод ир. Чи би юу ч мэдэхгүй бол юугаа ирсэн нааш нь дагуулж ирсэн юм бэ чи ч одоо. Хамаг мэдээллийн өгнө гэж нааш нь дагуулж орж ирээ үсттэй. Яшиг зүгээр худлаа үдсэж байгаа царай гаргаж байгаад ухраад гараа явчих юм уу? Тэгж болохгүй тэгвэл бүгдийг буцааж авна гин штэ. Тэг одоо хиттэй гэх юм бэ? За чи өөрөө л аргал. 19 Үгүй ээ, үгүй. 19-д бүдэрч унсан юм байна. Тий, нэрэ бүдэрч унсан шүү дээ. Тэгсэн гинэ. Өө би таачлаа штэ. Оо за за. Би сая таачлаа. Тэглээ штэ. Ой найзаа. Чи мундаг байгаа биш юм байна. Цаад хүн чинь мулгуудаа байгаад байгаа байна. Үгүй үгүй. Хөөе надад шууд юм мэдрэгдээд байна хөөе. Яшгаа. Би үнэхээр яг нэг юм үзээд хараад мэдээд хилээд байна. Үгүй нэрэ чи юм асуул асуугаарай чи заяа. За хөөе бити царцаад байгаараа хөөе. Чи ч үгүй яаж ийнэ язуу татах хийгээд хөөе. Аа. Зүгээр үү хөөе. Юу ч орж ирдгүй. Үгүй чи юу ч юм чи юу орд юм бэ чамд? Түрүү нэг юм багцаа орж ирээл исэн юм да. Би чиний заяаны ханыг мэдэрлээ. Чиний заяаны хан чинь нэг тийм гаргийн нэртэй залуу байна шүү. Аа, сугар, санчир, Биш биш тийм гаргийн нэр биш. 7 хоногийн гаргийн нэртэй залуу байна. аа, даваа, мигмар, нема, пүрвэ, Нима пүрүүгээс хол байгаарай. аа, бимба. Бямбаач гэсэн тусгай залуу байна хэрэггүй. Нэг тийм юу 7 хоногийн дундуур гарч ирдэг нэг юм гариг байна. Аа, тав гараг. Яг мөн. Ямар гоё юм бэ? Миний заяаны ханыг гарига гэдэг юм байна. Үгүй шүү дээ. Хин би юу? Тийм ээ чи чи. А тий. Чи нөхрийнхээ төлөө их санаа зовж байгаа юм байна. Хин би юу? Тийм ээ чи чи. А тий. Чи нөхөртөөгөө амьдраад 20 жил болсон юм байна. Хин би юу? Тийм ээ чи чи ямар биел байв гэж те хөө. Аа тий амар тий. Чи хоёр хүүхэдтэй юм байна. Хэн би юу? Тийм ээ, чи чамаас өөр хэн байх вэ? Ямар би хүүхдтэй байна гэж. Аа, тий тий. Чи нөхөртэй их хайртай юм байна. Хэн би юу? Тийм ээ, чи би л байв гэжтэй юм ч одоо. Би чамайг үзээд байгаа юм байгаа үстэй юм ч одоо. Хэн та юу? Тэгээд би үзээд байна штэ чамайг чи. Би чи Оросын зүн бэлэгтэн хүн штэ чи ч одоо. Хэн та юу? Мэдээж би штэ өөр хэн байх юм бэ ямар чи байв гэжтэй чинь. Би Жулия Ванг штэ би. Хэн та юу? Би өөр хэн байв гэжтэй энд өөр хүн байхгүй байгаа штэ. Намайг хүмүүс шулам гэдэг идэгэн штэ би чинь. Хэн та юу? Мэдээж би штэ. Би чамайг үзэж харж байгаа юм байгаа үстэй чинь. Хэн та юу? Өөр хэн үзээд байгаа юм бэ чи би үзэж штэ чи одоо. Йоо. Яна ээжээ. Уян. Эсхий их газар нохоо хэрэггүй. Эрэгтэй үнтэй байхад ээж хэрэггүй гэж. Одоо энэ нүд хараач та. Яасан би? Гитэргийн онгор байгаа үстэй. Онгор онгорд арай гитэргийн онгор нэг сонио хөлдөө махад гутга зооцсон юм шиг. Энүүгээр чи ээж нулимс багтаж гарахгүй байна. Хөөрхөн бөмбөрдөг нулимс багтаж гарахгүй байна. Ямар сандаа цаашаа залгиж чинь. Нулимсаа цаашаа залглаа гэж чи онгор хүний үг юм биш үү? Ямар сандал автобус нь ингээд суугаа явж хад кондуктор ирээд миний дөө өө сэрээрээ гэд. Яасан ихчээхэр яана энэ зүүдлээд байна гэдэг. Нүдээ нээцнээ хэлгээсээ ичээ зүүдлсэн чигээрээ буугаа явдаг шүү дээ. Чи наа энэ яа үй яа үнэртэй усын цэцээ ичлээ. Яа за за амар амар одоо нэг нүд нь харахаа байсан амар амар. Одоо шууд далайн дээрэмчнээ авгаа бол яшиг. Хоёулаа нэг нүдгүй амарч далайн дээрэмч чи амар байдаг аахгүй. Аа онгор нүдний ашиг нь эндээ байдаг аахгүй юу? Аюул ирлээ гэл саагч байгаа шүү дээ. Туулах зам нь ойрхон болохоор танк хаачж байгаа аахгүй. Аюул ирлээ танк таачж байгаа шүү. Йоо стацтай. Атосны буудлын дээр ингээд зогсож чи хаврын сариг шуурд ингээд босонгоо тэнд байгаа том алаг давхраатай нүдтэй өгнө чи нүдээ хах гэж бөө юм болж байгаа шүү. Ээ давхраага тэр совхиноосоо салгаа доошогоо буулгаад сормуус нь хавийн шороо аваад ингээд орж явахт миний мөн нүд зүгээр танк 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 гэж хаачж байгаа. Дороо хааж байгаа. Шороо мөн мөн ба танк биш үү мөн танк гэж хаачж байгаа. Шороог агаар дэрж явах мөн байна танк биш танк гэж хаачж байгаа. Автобусны буудлаар дүр нүд шороо орсон өгнө. Хараа яна хараа яна гэсэн өгнөд. Тэгэд би үжи автобусандаа сууцаа. Ээжээ. Хэрэгтцээ. Тэгсэн чи тэгнэ угаасаа визгүй байсан шүү дээ. Тэнийг юм уу? Огчин гинэ. Тэгээд яав. Тэгээд яг тэнийг болоод хогчоод ирлээ те. Ариуна. Эгчтэй аз жаргалын тухай үлгэр зохиогоод бичээд өгөө. За. Яаж бичих вэ гэж ингээд шүлгийн хэлбэрээр бичих үү ингээд өгүүлбэр зүүн аргаар бичих юм уу? Таа тийм асуудал бичих юм уу? Үлгэр гэж авчих юу олон бичээд байгаа юм чи мадаа хийчих шүү чамд. Новшоо. Үргээд ах яах вэ? Энэ боолоо юу юм бэ? Энэ мэндийг хэрэгэр яах юм бэ? Ээжээ. Толгой доторх бүх бодлоо цэгцэлцгээе. Энийг гаргаж хайна. Энийг эндэгөө тавиад энийг энэ дондор хийгээд энийг хийгээ. Ой яаж байгаа юм бэ? Я бодлоо цэгцэлж байна. Цэгцэрч гин үү? Оо мэдмээр юм биш үү? Минийх ерөөсөө цэгцэрдэггүй шүү дээ.